Хуниад байсан чинь тэрийг аваач YouTube дээр таслаад байж. Өргөн сэлэнгээ нэг авчаас та. Хэзээ одоо? Одоо ганц бадаг аа. Одоо аварга ганцаараа өргөн сэлэнгээ нэг ганц бадаг тоглоод гэж л. Фонограмма тавих гээд юм уу? Үгүй. Аварга ч үгийг мартсан байгаа. Яа шүү дээ. Тэр тангад ном шиг байна шүү дээ. Тийм байна шүү дээ. Дууч. Тий. Тий. За, Монголынхаа зон олон та бүхэндээ удахгүй болох 103 жилийнхаа ойн баяр наадам тоглолоороо сайхан наадаарай гээд нутгийн дуу өргөн сэлэнгээр аядууны мэндчилгээ өргөн дэвшүүлье. За. Хараа хараа хараа. Мөнхбаатараа наашаа байсаараа тоо ин шүү. Өргөн сэлэнгэ минь холын замдаа ай дундуур шүүн урсанаа, өтгөн шаргал тайран талбин түүний дэнжээ халиуранхан байна. За, сайхан наадаарай.